Цаар энэ Английн жишээ, Хятадын жишээ. Тэгээ энэ гадны улсуудыг харахад бол угаасаа доктортой хөгжлийн зорилтын 80 гаруй хувь нь мэдээллийн технологиос хамааралтай хөгжлийн урд суурь нь өөрө харилцаа холбооны салбар юм а гэдэг тодтоод өгсөн байдаг. Тэгэхээр засгийн газар хуулиндаа нийцүүлээд төлөвлөгөөгөө танилцуулахдаа болвол харилцаа холбоог өөрө хөгжлийн урд суурь гэж авч үзэж мэдээллийн технологийн дэвшлийг хэрэгжүүлж байгаа байдал бол юу харагдахгүй байгаа шүү дээ. Нэгэнтээ бол өмнө нь гарсан төлөвлөгөөн дээр нэг хэдэн үсэг нэмэл ингээл нэг төлөвлөгөө баталдуулдаг байдалтай л яваад байгаа. Тэг би ойлгож байна л да. Өнгөрсөн хугацаанд бас харж үзсэн мэдэрсэн зүйл бол ер нь өөрөө манай төрийн байгууллагууд за энэ улс төрчд бол энэ үндэсний хөгжлийн газрыг оюуны өмчийн газрыг статистикийн хороо мороогийн газрыг үнэндээ тоодгүй юм байна. Харин хөгжлийн газар чинь өмнө нь тэр концессийн газар мадрыг нэртэж байлоо. Хөрөнгө оруулалтын газрыг нэртэж байхдаа аюу тоодөг байсан. Өнөөдөр бол хөгжлийн газрыг та нар ийм бичиг цаас гаргаад өнөөдөр ийм байна, цаашдаа ийм болох ёстой гэдээ ярихад бол нэг анхаарахгүй баа. Тэгэхээр би үндэсний хөгжлийн газрынхаас нэг зүйлийг асуух гэдэг нь та нар ер нь ажил явуулах боломж хэр байдгийм бэ? Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийг энэ хуулийн дагуу оруулж ирэхэд та нарт хүний нөөцийн чадамж байна уу? Дээрээс нь та нар хэлсэн үгийг ер нь энэ засгийн газар сайдууд сонсд юм уу? Засгийн газрын гишүүд ч юм бол үе үед л угаасаа л ажихуул ярьд юм билээ шүү дээ. Ажихуугаа яриад байна уу? Эсвэл та нарын энэ хөгжлийн бодлогыг ер нь сонсд юм уу? Тэгээд эргээд эцэстээ их хурлаар та нар асуугдаад байдаг. Ажил явуулах боломж үнэндээ байдгүй л гэдэг тайлбарыг өөрсдөө өгдөг шүү дээ. Тэр үүний ажил явуулах боломж байна уу цааш та? За цэндийн юм дурж 81 засгийн газрын ирэх газрын дараа хариллаа. За яг тулсан асуултанд энэ зовлонго батцаргал дараа гарах юм байх хэв. Гишүүд ер нь ийм штт. Энэ төлөвлөгөөний комисс гэж байж байгаа татан бөгчсөн. 2008 оны үеиг санагдаж байгаа үндэсний хөгжлийн газрыг анх байгуулсан хашчулан гэдэг даргатай байсан. Нэг хөлөгтэй юм болоог үнэнээ хэлэхэд. 12 оны сонгуулийн өмнөх нь хууль батлагдсан эдийн засгийн хөгжлийн яам гэж яам байгуулахар шийдвэрсэн. 12-аас 14 оны хооронд энэ яам үйл ажиллагаа явуулаад татан бөгдсөн. Тэрний дараа үндэсний хөгжлийн газар гэж дахиад гарч ирээд Баяр сайхан Батжаргал гэдэг хоёр даргатай гарал өнөөдөр хүрчээн л дээ. Түүх нь ийм юм. Өөрөөр хэлбэл энэ асуудал хариуцсан байгууллага үйл ажиллагааны хувьдч тэр боловсон хүчний хувьдч шаардлагын хэмжээнд хүрч чадаагүй байгаа. Энэ шинэ яам байгуулад тэр яамын холбогдох сайдын толгойлсон тохиолдолд тэгээд энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль хэрэгжээд эхлэх юм бол өөрчлөлт гарна л гэсэн ийм байдалтай байгаа ш. Тоох тоох гүн тухайд бол хэрэг эрхлэх газраар дамжуулаад яамд тагаал Батжаргал дээр харилцаж байгаа л да. Одоохондоо бол сайд нар нь их цан гаргасан үл тоосон тийм юм ажиглагдахгүй байна. Мэдээж хэрэг сайд бол сайд агентлагийн даргал агентлагийн даргал байдаг. Тэрний хооронд гардаг үл ойлголцлыг хэрэг эрхлэхээрээ дамжуулаад зохицуулах ийм л ажлууд хийгдэж байгаа гэдгийг би хэлье. Юуны хувьд бол боловсон хүчний хувьд бол эдгээр чи цөөхөн гүнтэй шат. Өнгөрсөн жил 11 сар шийдвэр гараад энэ байгууллагыг хоёр хуваагаад тэр худал навлд ажиллагааны газарт нэг цөөхөн гүнтэй газарт бас тодорхой тэр За одоо ихэнх хүмүүс мөнхөөгийн оюун чи